Ажин сайдаар томилхоор нэр төвшөж орж ирж байгаа та бүхэндээ бас баяр хүргэе. Гадаад улс оронд элчин сайдаар ажиллахад Монгол улсын иргэдийнхээ эрх шиг хамгаалах асуудал нэн тэргүүнд тавигддаг байх гэж би боддог. За сая бүгд нарам Солонгос улсын Янгсан хотод 13 настай охин үеийн хүүхдүүдтэй бас хүчирхийлүүлж одоо зодуулсан ийм хэрэг гарсан. Энэ хэрэг явдалтай холбогдуулан би бас гадаад харилцааны сайдад асуулт тавьж энэ асуудал дээр юу хэрхэн яаж ажиллаж байгаа юм? Зөвхөн бүгд нараа Солонгос улс гэлтгүй дэлхийн улс орнуудад ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа аюулгүй байдалд хэрхэн яаж анхаардаг юм? Тэдэнтэйгээ байнгын харилцаа холбоотой байх тал дээр хэрхэн анхаардаг юм гэдэг асуулт тавьсан байгаа. За асуултыг хариултыг авсан. За яагаад энэ асуултыг тавьсан бэ гэвэл бид иргэдийнхаа мэдээллийг хангалттай авч чаддгүйгээс иргэд маань тийм ээ одоо хүний нутагт одоо хүчирхийлэлд өртөх амьдралын одоо бас боломжгүй болох ийм тохиолдлууд маш ихээр гарч байна. Энэ тал дээр анхаараач ээ гэдэг ийм одоо саналын үзэн дээр асуулт тавьсан юм аа. За асуултын хариултаа авахдаа би бас Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа иргэдийнхаа талаар мэдээлэл бол авсан. Зөвхөн одоо хөдөлмөрийн гэрээгээр болон одоо тийм визний зөвшөөрөлтөд ажиллаж амьдарч байгаагаас гадна хараар амьдарч байгаа, зөвшөөрлөгөө амьдарч байгаа иргэдийнхаа талаарх мэдээллийг цуглуулаач гэдэг үндсэн дээр энэ асуултыг тавьсан юм аа. За юутайч бас тэр 13 настай охины асуудал бол шийдэгдсэн. Гэхдээ мэдээж хэрэг хүчирхийлэлд өртсөн одоо насанд хүрээгүй хүүхдийн сэтгэл санаа ямар байх вүлээ? Тэн дээр илүүтэйг анхаарч ажилласаа гэдэг энэ хүсэлтийг өгч байна. Энэ бол зөвхөн нэг удаагийн тохиолдол биш. Бидэнд мэддэгдэх мэддэггүйгээр маш олон ийм тохиолдлууд гарч байгаа. Бид иргэдийнхээ мэдээллийг хангалттай авах зайлшгүй шаардлага байгаа шүү гэдэг хүсэлтээр энэ асуулт тавьсан шүү. За хоёрдугаарт нь энэ хилийн чандад ажиллаж амьдарч байгаа иргэдэд туслах юм сан байдаг юм байна. Монгол улсын иргэдэд туслах сан. Сүүлийн одоо 14 оноос хойш нийтдээ 224 сая төгрөгийг авдаг. Энэ 224 сая төгрөгийг чухам яг юунд зарцуулж байгаа юм бэ? Хүрэх ёстой хүмүүстээ хүрж байна уу гэдэг асуултыг би бас гадаад харилцааны сайтаас тавих гэсэн юм аа. Тамилгдах гэж байгаа нэр төшиж орж ирсэн элчин сайднараас би юу асуух гэж байна вэ гэвэл Монгол улс, Монгол хэлээ, Монгол өв соёлоо дэлхийд итер даяаршиж байгаа энэ цаг мөчөд тухайн улс оронд ажиллаж амьдарч байгаа иргэдтэй хэрхэн яаж одоо өвлүүлэх үү, хэрхэн яаж мартуулахгүй байх уу, хэрхэн яаж хүүхдүүдээ одоо тийм ээ монголоор навч үлдэх вэ гэдэг дээр ямар ажил хийх вэ гэдэг энэ асуултыг тавих гэсэн юм аа. Яагаад гэвэл Монголоо одоо тийм ээ бид авч үлдэх энэ зайлшгүй шаардлага байгаа. Бид одоо даяаршиж байгаа хэдий ч Монгол цусаа авч үлдэхийн тулд тийм ээ энэ өв уламжлаа хадгалахын тулд энэ тал дээр илүүтэй анхаарах хэрэгтэй байгаа. Энд дээр чухам яг юу хийх вэ гэдэг энэ төлөвлөлтийг асууя. Сая Баатар Бүлэг сайд маань хэллээ. Хариуцлага гэдэг юм байх ёстой. Тайлангаа бид нар тавьдаг байх ёстой. Үнэхээр хариуцлага цаослоо гэдэг элчин сайдаас буулгаад энэ хүн одоо тийм ээ ажил нь дуусчдаг юм баймааргүй байна. Яг юу хийж бүтээсэн юм бэ? Монгол улсын төр засгийн тэргүүнүүдийг тухайн улс орондоо одоо төрийн болон албан ажил хийлгээд өнгөрөх биш. Тэнд байгаа иргэдээ магадгүй Монгол улс болоод тухайн улсын гадаад харилцаа эдийн засаг хамтын ажиллагаан дээр бид илүүтэйг анхаарч ажилладаг. Тэгвэл энэ тал дээр бид юу хийх ёстой юм бэ? Ямар төлөвлөлт байна вэ гэдэг асуултыг асууя. Энэ хилийн чандад байгаа монголчууд маань одоо уг нь ажиллаад байгаа хилийн чанд дэх монголчуудын зүйл гэдээ ажилладаг тийм ээ. Тэр улсууд маань өөрсдөө санаачлахаар ажилладаг. Тэдэнтэй банк хамтын ажиллагаатай байх тал дээр хэрхэн анхаарах вэ? За 21 гадаад харилцааны сайд Батбанхын Батцэг хариулъя. За баярлалаа. 61 шүний асуултанд хариулъя. За иргэдэд туслах сангийн тухайд бол энэ анх бий болсон цагаас 2011 оноос хойш юун жилд одоо төсөв бол нэмэгддэггүй. А гэтэл гадаадтайгаа иргэдийн мань тоо бол байн өсч идэг. Өнөөдөр 180 мянган иргэд бол гадны 90 гаруй орнд орж сууж байна. За манай иргэдэд бол янз бүрийн асуудалд ургал тулгардаг. Одоо хүний газар нас бардаг, гемт хэргийн золиос болдог, эрхэн зөрчигддөг, маш санхүүгийн хүнд байдалд орж эх орондоо эргэж ирэх боломжгүй болдог. Энэ бүх одоо асуудлуудаа элчин сайдын амдуудад хүсэлтээ гаргасныг нь бид бол төвдөрөө татаж авч элчин сайдын амдуудын саналыг наривчлан судлаад яг одоо бодит эзэнт нь хүргэх тал дээр бол ажилдаа. За өнгөрсөн жилүүдэд бол энэ сангийн зарцуулалт буруу байсан ч юм уу одоо
олох ёстой хүндээ олгоцсон гэсэн гомдлууд бол ирээгүй. Харьцангуй бол энэ нэлээ бас том ажлын хэсэг олон талаас нь судалж үздэг. За гэхдээ үндсэндээ бол чизэди амны саналыг бол үндэслэдэг байгаа. Жилд ойролцоогоор нэг 40 хүнд энэ тусламж бол хүрдэг. За сая бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд ковидын үед эх орондоо эргэж ирэх хүсэлтэй иргэдийн тоо бол 40 мянган иргэд буцаж ирсэн. За маш олон хүсэлтүүд ирж хүний газар одоо гадаа гудамд хүртэл хонжилсан ийм тохиолдлууд байгаа. За энэ үеэр бид нар бол энэ мөнгө ханаж үрээгүй, бид нар бас олон улсын байгууллагуудаас 3 тэрбум орчим төгрөг босгож иж иргэдээ бол одоо хүнд байдалд орсон иргэдээ эх оронд нь буцааж авчирсан. Цаашдаа бол энэ иргэдэд тослох сан бол маш хэрэгтэй. Энийг бас нэмэгдүүлэх гэдэг саналыг манай юм бол жил болон гаргадаг. Бид нар за энэ жилд нэг 40 тонн тусламж үзүүлдэг нь голдуу нас барсан иргэдийн шарилыг авчрах, за гемт иргэн хохрогч болсон, за маш хүнд байдалд орсон ийм иргэдэд тусалсан. За энэний мэдээллийг бид нар шилэн болгоод өнгөрсөн жилүүдийнхээг бол энэ 21 оноос эхлээд гадаад харилцааны яамны пэйж хуудас, веб хуудсан дээр, консулцгийн сайтн дээр ил тод тавьсан зарцуултыг нь бол шилэн болгосон байгаа. За нийт төчнөр тавчга харилч 93 эрдэн цогтын сарын тогс. Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Монгол үе соёл уламжлал, за монгол хэлийг хэлийн чандад сууж байгаа эрэгтэй нэг ялангуяа хүүхэд залуучуудад одоо эзэмшүүлэх, зааж сургах, яг одоо монгол сэтгэлтэй монгол эх оронч иргэдийг төлөвшүүлэхийн тулд бол бас тухайн улсад суугаа цэвтэн төлөөлөлчийн газрууд чухал үүрэг гүйцэтгэх ёстой. Бүгд нарандах солонгос улсын тухайд бол элчин сайдын яамны зүгээс тэн суугаа иргэдийн одоо төлөөлөл болсон төрийн бас байгууллагуудтай, за хувь хүмүүстэй идэвхтэй хамтарч ажиллах, за энд бол монгол сургууль үйл ажиллагаа явуулж байгаа, зөвхөн түншлэн сүүлийн үед бол нэлээд одоо иргэдийн талархлыг хүлээгээд байгаа weekend school буюу амралтын өдрүүдэд монгол хүүхдүүдэд одоо аав ээж нарай завтай амралтаа байх үедээ хүүхдүүдээ энэ weekend school давчирч монголын өв соёл монгол хэлтэй танилцуулах ийм сургалтын хөтөлбөрүүд бас хэрэгжээд явж байгаа. Тэгэхээр энэ хэрэгжиж байгаа ололт амжилттай үйл ажиллагаануудыг үргэлжлүүлэн за та мөн түншлэн одоо хэлийн чандах монголчуудын байгууллагуудаа хэрхэн хамтран ажиллах вэ гэсэн миний хувьд хэрвээ томилогдох юм бол энэ чиглэлээр бид нар энэ одоо мөгнарын солонгос улсад идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа иргэдийн эрх ашгийг хамгаалж ажиллаж байгаа энэ төрийн бас байгууллагууд хувь хүн иргэдийг бол дэмжиж нэгт хамтраа ажиллаж очингуудаа уулзаж санал солилцож үйл ажиллагаагаа улам уйлдуулах талаар ажиллана гэж бодож байгаа. За 24 гэрэлмээ. Доос өнгийн гэрэлмээ. Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Монгол хэлээ сургах, монгол эх орон сэтгэлгээтэй иргэдийг төлөвшүүлэхэд бол элчин сайдын яам чухал үүрэгтэй гэж үзэж байгаа. Үүний дагуу бид Женевт элчин сайдын яамандаа бас холбогдох өрөө гаргаад монгол хэлний сургалт зохион байгуулах боломжийг эрэлхийлж ажиллана. Зарим тохиолдолд бас Женевэс хол амьдардаг монгол иргэдийн хувьд хэрвээ энэ асуудал хүндрэлтэй байх юм бол бүсчилсэн маягаар шийдвэрлэх ямархуу боломж байна гэдгийг очингуудаа судлаад бас монголчуудын холбоотой нэгт хамтарч ажиллана гэж бодож байгаа. Яамны удирдлагаас өгсөн үүргийн дагуу бид нар хэлийн чандтах монголчуудын зөвлөлтөй бол нэгт хамтарч ажиллаж байгаа. Энэ оны ихээр бид нар онлайн уулзалт хийж энэ хэлийн чандтах монголчуудын зөвлөлийн гишүүдтэй нээлттэй санал солилцсон байгаа. Энэ хуралдааны үеэр гарсан санал зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр итгэвтэй ажиллана гэж бодож байгаа. За сэрэглэн пүрэн сэрэглэн